Hi guys. За би бичлэг хийгээгүй бас удсан. Яагаад вэ гэхээр би саяхан томилолтоор Гуанчжоу явсан. Тэгээд бас Гуанчжоуос нэлээд идэм авсан. Гэтэ одоо хараад исэн чинь бас нэг их юм аваагүй юм шиг байна. Ямар ч гэсэн би энэ 4 сард одоо ч 5 сар болж байгаа шүү. Тэгээд өмнөх 4 сард авсан юмаа бас танилцуулъя гэж бодлоо. Тэгээд би амар хөөрхөн юм авсан. Тэгээд эхлээд хөөрх юмнаас эхлэе заяа. За миний хамгийн ихэнд авсан хөөрхөн зүйл бол энэ Барби гэдэг тойл байгаа. Угаасаа ингээд 2023 онд Барби айгу хот болсон шүү дээ. Тэгээд стил хот хэвэр байгаа юм билээ. Тэгээд хятадын Минисогийн дэлгүүрт юм Барбины баг бүх юм зарж исэн. Тэгээд би жоохон гороод бүгдийг авч чадаагүй. Ямар ч гэсэн иймэрхүү юм бол авсан юм Барбины тойл авсан юм гоё хэвчээ. Би угаасаа юм жижигхэн тойлонд харж нүрээ бодоод сурцсан болохоор ийм тойл авсан. Намаа нэрээ аюу гэрлгүй маа гэдсэн. Би уг нь гэрэл авсан байхгүй. Би ингээ харуулъя заяа. Тийм байгаа. Тэгээ одоо яа гэх үтэй. Ямар ч гэсэн Барбины тойл авсан. Энэ Минисод нэг 30 юан гэжсэн баха. Тэгэхээр чи нэг 15,000 морт ийм тойл авсан. Тийм шүү дээ. Барбины ийм хацар өнгөлөгч авсан. Хацар өнгөлөгч хацрын саатагаа хамт тэгээ нүдний саалгад ашиглаж болно. Барби гэдэг ийм эмблемтэй. Энэ бас нэг 30 юан 15,000 гэсэн баг. Харин үнэтэй лөө. Өсрөл 20,000 байсан баг заяа. Тэгээ энэс айгу гоё талтай мөлий. Тэгээд ийм Барбины ийм плаштай би бүр яг ийм хацар өнгөлөгчөнд болоод авахгүй. Өнгө нь амар хөөрхөн байгаад тэгээд эндээ ийм саатай. Сааганд хүрэх та. Мэдхгүй. Ямар ч гэсэн ийм саатай. Тэгээд амар хөөрхөн модтэй. Тэгээ Барбины ийм eyelash curler буюу нэг сармас дэрвэлэгч авсан. Тэгээд би нэг зөвхөн сармас дэрвэлэгч юм болов гэсэн чинь эндээ ийм хөмсөг засагчтай заяа. Энийг ингээд хөмсөг засагч нь гарч ирдэг. Ингээд хөмсгөө засчих болно. Тэг ингээд буцаага хураагаад артлаас нь ингэж жагаад ингээд сармасаа дэрвэлэх боломжтой хөрх маад. Минисогоос авсан. Тэгээ Минисогоос авсан бас нэг юм юу гэхэлэр энэ нүдэн дээр тавьдаг юм нүдний маск байсан. Нүдний маск гэхээр нойтон маск юм болоо гэсэн чинь үгүй заяа. Энэ юм халдаг. Би чинь технологиос юу н хоцорсон юм биш үү? Ийм халдаг маск гарсан мөлий одоо утас их хардаг, компьютер гიშгэртдэг. Тэгээд нүд улаадаг, нүд өвддөг бол энэ халдаг маскыг тавиад нүдэн дээрээ тавиад тэгээд 25 минут болт юм бэлээ. Тэгээд хаалдаг үрэлтээ ямар ч гэсэн би тавьж утсан нүд аягүй гоё мэдрэмж авсан. Эсвэл амар хөөрхөн болохоор тэгж утсан байх. Хөөрхөн байгаа зү. Энэ амттыг юу гэдэг вүлээ? Би нөгөө нэг Kuromi Cinnamoroll хоёрын санаад байгаа байхгүй. Эн чинь My Melody юм биш үү? Тийм бэ. My Melody-тэй нүдний маск. Битэй юм. Тосны цаас авсан яагаад вэ гэхэлэр миний нүүр амар их таслагддаг. Тийм болохоор би тосны цаастай байнга явж идэг 365 хоногийн 365 хоног би тосны цаастай явдаг бахны. За өөр Гуанчжоуос авсан юм бэ гэхэлэр хятад ер нь Sephora хаасаагүй байдаг. Тэгээд Гуанчжоугийн Sephoraаас Rihanna-гийн нөгөө Fenty Beauty-гийн lip gloss авсан. Энэ болохоор 200 yen гэжсэн 100,000 төгрөг гэх юм уу? Солиот юм лээ. Гоё юм лээ ямар ч гэсэн. Үгүй миний хамгийн харамсан зүйл юу гэхэлэр энийг биш үү Монголын дээр Eri Cosmetics, Enjoy Beauty Cosmetics дээр 80,000 гэж байгаа байхгүй. Би тэгэхэд хятадаас хямдхан авлаа гэж ботсон чинь 100,000 авсан байгаа байхгүй. Гэтэ яг би угаасаа уруулан дээр мөнгө өрөхтэй. Нэг ингээд Гуанчжоу 5-6 хоног дараа 7 дахь хоногоос 6 дахь хоногоос юм уу ингээд хөөх хятад амар тийм хөөрхөн хоцолдог заяа. Тэг бүх юм нь тийм амар cute, adorable, хөөрхөн. Тэгээд тэр стилэнд нь тасаад өөртөө хөөрхөн палаж авсан. Тэгээд миний Instagram-ын зургийг бас харсан байх. Энэ бол материалын хувьд бол маш гоё. Халууц болтгоо. Энэ хотоо юу гэдэг материал юм бол монголоор ямар ч гэсэн даавуу болон тийм бас нэг өөр юм холц ямар ч гэсэн халууц болтгоо гоё материал. Тэгээд энэ стилийн палаж хятад айгу хот болж байгаа юм билээ. Би баг бүх дэлгүүрүүд дээр нөхөд ийм стилийг ингээд янз бүрээр хийсэн байхгүй цэнгэр мэнхэр саатаа матай хар мар гэл тэгээд би болохоор цагаан нас надад цагаан өнгө таалагддаг. Энэ болохоор штэ 110 юан гэжсэн. Уг нь 150 гэсэн. Тэгээд би гуйсаар агаад нэг авсан. Тэгсэн Гуанчжоуд угаасаа нэг палаж юм уу нэг гутал авах боломжгүй юм билээ. Дандаа 10 юм уу 10-аас дээш аав гэдэг. Би гуйсаар агаад бүр хямдралтай авсан заяа 110 юанаар. Тэгсэн чинь яг ийм палажиг 4
дуу ойлоо та бот дээр 70 яа хичээлөө. Би чонд 40 яаны алдагдaltaй ажилласан үгүй юу? Гэтэ ямар ч ихсэн амар гой болооч байсан. Тэгэд хятадын H&M-с хямдрлын дасгасан заяа. Би угаасаа H&M-с 300 оноор болоод авч чадахгүй байна. Хямдрлын дасгаас 80 оноор энэ хөөрхөн топыг авсан. Тэгээ би энэ топтойгоос авалсан зураг оруулсан. Энэ бас амар хөөрхөн топ заяа. Хөөрхөн. Тий. Хөөрхөн топ. Тэгээд 80 онд чинь 40 мянгаар энэ топ авсан байна. Тэгээ би хятад сая Гуанчжууд нэг хоноод 2 дахь хоног дээр би хуцас захиалцсан байхгүй юу. Тэгээ уусаа хятад хуцас захиалж байгаа юм чинь хүргэлт нь маашж штэ шууд. Тэгээд би Гуанчжуус бас ийм цэнхэр хослол авсан. Та нар бүсэн миний энэ зургийг харсан баг. Тэгээд энэний материал нь бас айгүй гоё юм байлээ. Тийм халууцуулахгүй гоё материалтай юм baby blue өнгийн топтой. Тийм очив бүхтэй юм хослол авсан. Энэ бол үнэхээр гоё харагддаг юм билээ. Тэгээ энэ бүр арих юм байсан шүү дээ. Энэ хослол заяа 50 юан гэж лөө 50 юантайдаа 25 мянган төгрөг. Харин бомоцтой. Тэгээд намайг Гуанчжуутай хаагуур бас миний табоос захиалсан юмнууд Монголд ирсэн. Тэгээд би юу захиалсан бэ гэхэлэр би энэ body shaper захиалсан. Энэ болохоор нөгөө нэг палашны татвар өмсдөг. Биеийг бариад биеийн галбирыг аягүй гоё харагдуулдаг тийм body shape. Монголоор юу гэж орчуулд юм бол хэлбэр засагч гэх үү. Тийм тэгж орчуулах байхаа тийм миний body shaper авсан дээр гоё юм байлээ. Би зүгээр топ болгоо өмсч юм уу өнөдөр. Ийм авсан. Тэгээ энэ бас амар хямдхан байсан 15 юан. Тэнгуут хүргэлт нь амар үнэтэй юм билээ. 30 юан ихэр чинь нийлээд 55. Би энэ блог хийсэн. Ха? Ямар ч гэсэн тийм байсан. Өөр юу бодлоо. Тийм. Байхгүй оронд бас энэ маань хүрээд ирсэн билээ. Тэгээ би энийг энэ уг нь ингээд хүмүүс харчаад игээд байгаа байхгүй чи энийг ингээд нөгөө playtime дээр өмсөх гээд байгаа юм уу? Би playtime дээр бүр үнэн экстра fancy хувцлан заяа. Тийм болохоор би playtime-ийнхаа хувцсыг арай худалдаж аваагүй байгаа. Тэгтээ сонгоцсон байгаа. Тэгээ энийг би шавдах төмсөе гэж бодоод клаб төмсөе гэж бодоод авсан. Яагаад вэ гэхээр клаб чи ингээд тийм нэвцсэн гэрэлтэй шүү дээ. Тэгээ тийм саатай хувцсыг гоё харагдсан юм лээ. Тэгээд ийм топ авсан. Энэ топ бол үнээр сэтгэлтэй. Тэгээ энэ бас хөөрхөн прайси топ байсан. 80 байна гэлөө бас 40 мянга. Уг нь ийм жижигхэн материалтай юм чи хямдхан байх хэрэгтэй байхгүй тий. At least 10 юм ч юм уу тий. Тэгээ саатай болоод ирэнгүүт жоохон үнэтэй болчихсон юм шүү. Тий. Залхуурахгүй влого хийгээч гэдэг байгаа байхгүй. Даанч тэгээд би ингээд ажилласаа ирээд гэртээ ирэхээр нэг л тийм сул байсан. За. Тэгээд энийг бас харуулаагүй юм. Би энэ нөгөө нэг Apple-ийн Air Max Pod-ийн копи чигвч аваад энэ 25 мянга гэдэг ийм чигвч авсан. Гэтэ гоё дууралттай. Тэгээ Bluetooth чигвч цэнэгээс энийг 2 цаг л барьд юм билээ дээ. Ямар ч гэсэн гоё гүүж мөхөрээ зүй гэж бодоо. Тэгээ би гүүгээгүй шүү дээ. Харин тэнийг бод. Яг ингээд йогийн гуц авчаад йога хийгээгүй адилхан зүйл авахгүй. Тэгээд ийм чихвч авсан. Өөр юм аваагүй юм шүү. Олигтой юм авчихад яадаг байна. За яах вэ? Өөр ингээд улаан онг айгүй модонд орсон шүү дээ. Би бас тэр үеэр нь улаан гутал авсан. Улаанаар хумсаа бодуулсан. Одоо миний сонирхол ингээд дулаарч байгаа зам болж байгаа болохоор нэг тийм ийм мөнгөнд татагтаад байгаа. За ер нь ийм мөнгөний хувцас хунаар гоё аксессуарны юм байвал please миний Instagram руу энэ baby blue өнгөтэй гоё юм байна гэж явуулаарай. Би тэр чинь та бооднаа. Тэгээ би baby blue өнгөнд амар дурлсан болохоор өчигдөр хумсаас baby blue өнгөөр бодулсан. Хүүшээ би нэр өөр юм авсан уу? Би Гуанчжуу бүр зүгээр ингээд master copy-ны их орон заяа. Одоо master copy-ны хот заяа. Тэгээ би тэндээс ийм бууч авсан. Нөгөө нэг Cartier-ийн $45,000 үнэтэй буучных нь копи. Тэгээ энэ бол master copy, super copy мопи бол биш. Энэ бол хямдхан копи. Тэгээд би энийг 45 юанаар авсан. Тэнд бүр заяа бүр ингээд master copy цүнх гутлыг мартай завсаа тийм хаасаг үүдэн штэ. Master copy гоо сайхан гэж байсан заяа. Master copy уснууд тэр Dior-ын уруулын бодогнууд
тэр Chanel-ийн Ten тэр бүх мастер копиний гоо сайхан тэндээсэн заа. Тэгэхээр гоо сайхан дээр бол миний бодлоор мастер юм уу тийм супер копи мопи хэрэглээд хэрэггүй байх. Яаж ч үсэн ингээд хүний арьсан дээр хүн нэрүүл мэдтэй туршиж байгаа болохоор хэзээ ч би тийм хямдхан юмд бол миний арьсыг гоё болгох зүйл ирнэ гэж итгэхгүй байна. Тийм болохоор зүгээр мастер копи цүнх гутал бууж юм зүгээр штэ. Тийм зүгээр ахгүй юу? Яа тийм. Тэнгууд мастер копи гоо сайхан гингууд жаа сонирн байгаад. Тэгэд ийм бууч авсан. Тэг би угаасаа буучин амар сонирхолтой болохоор бид амар олон аксессуар зүүж байгаа зүр нь харахад ингээд чихэндээш нэг юмтай, хүзүүндээш нэг юмтай, тэг гарандаа ингээд баах юмтай, тэг бөгжтэй. Одоо ингээд надад юм зөөгөөг үлдсэн хоёр хэл зүйлэн тэр нь миний хоёр хөлөл байна. Хоёр хөлөндөө л юм зөөх дотоо байна да. За миний авсан хувцас хунар бол ингээд дууслаа. Миний пудр дуусаад тэгээд мен пудрыг яг 5-аас авчиж болох л байсан л да. Тэгтээ 5-аас авбал 10 хоног үлэн штэ. Тэгээ пудргүй 10 хоног байна гэхэлэр айгу хэцүү надад байхгүй. Тэгээ би Писмалийнхаа 5 давхарт очиод энэ нөгөө Air Spa нэг пудрыг авах гэсэн чинь нөгөө нэг пудр зардаг агч маань лангуун дээр байдгүй. Би тэгээд залгасан чинь игч нь очиж нэ гэхлээр 40 минут алга болсон заа. Би ингээд цайныхаа цагаараа дэлгүүр явж байгаа штэ. Тэгээ би игчийг заа нэг мөсө хүлээчигээ хүлээсэн чинь тэр пудр маань байгаагүй заяа. Тэгээд би энэ пудрыг хаач үж магадгүй гэж бодоод их дэлгүүрлөө галсгүйсэн чи их дэлгүүрт байгаагүй. Хажуудлынх нь алтаа центр рүү гүйсэн чи алтаа центрт байсан. Тэгээд 50,000 болсон мөлөө. Тэгээд үнэхээр Air Spa-ыг хүмүүс бүр хүссэн үнээрээ хилж зардаг заяа. Тэгээд би маань шүү нөгөөдөр гарахгүй нүрэ бодохгүй байсан бол хүлээгээд авчиж болно л та ингээд хүмүүс ингээд хүссэн үнэ хүссэн бараан дээрээ тавьдаг. Нэг ингээл дуслаа да. Одоос нөгөө нэг энэ baby blue хувцас угаайтаа маргааш би нас саммитэд явах гэж байгаа. Тэгээд нас дээлээ өөрөө бол бас инфлюенсерүүд нь хамгийн том инфлюенсер байх ч гэжтэй угаасаа ер нь бол нэлээд алдартай хүн шүү дээ. Тэгээд энэ хүний ингээд Монгол зохион байгуулж байгаа уулзалтанд бас явах гэж байгаадаа баяртай байна. Би өмнө жил явах гэсэн чинь халтуурны ажил хийгээд явж чадаагүй. Гайд явж чадаагүй. Тэгээд магаш явнаа. Тэг энийгээ өмснө эсвэл нөгөө нэг ягаа хослолтой өмснө. Тэгээд магаш тэрний тухай влог хийх үү яах уу? Тамирч хийхийг оролдоно. Bye guys. Би утгагүй гоё видео хийнэ баяртай.